Бизнес өрөг нэвтрүүлэг энэ удаа Монголдо анх удаа махны чиглэлийн дахианы үйлдвэрлэл эрхэлж яваа Оргио Brand-ийн үүсгэн байгуулагч Ажигана компани захирал Эрдэнэ чулууны туулыг онцолж ярилцлаа. Ажигана компани 6 жилийн өмнө 3 үйлдвэртэй 6 нэр төрлийн бүтээгдэхүүнтэй хэрэглэгчдэд хүрч байсан бол одоо 6 зохицолбор үйлдвэртэй 20-од нэр төрлийн бүтээгдэхүүнтэйгээр өргөжин тэлжээ. Ингээд түүний ажлын арга барил, хүнсний үйлдвэрлэлийн бизнесийн талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр SBS телевизийн гүйцэтгэх захирал Н.Наранбат, Улаанбаатар хотын худалдааны танхимын төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн Э.Тэмүүлин нар өргөдөж ярилцлаа. За сайн байна уу? Туул захирлаа. За ажил амжилттай юу? Ажил амжилттай. За нэвтрүүлгийн манай урилгыг хүлээн авч ярилцсан баярлалаа. За намайг оролцуулсан баярлалаа. Орд энэ дээр төвлөрч ажиллаж байна та? Орд өргөг гишүүн зайсан дээр нэг салбар дээр ажиллаж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч худалдаа хөгжлийн банк. Ер нь анх яагаад ийм хүнсний үйлдвэрлэлийн салбарт бизнес эрхлэхээр болсон юм бэ? Ядуурлын эсрэг сантай байсан, за загварын бизнестэй байсан, за хэвлэл мэдээлэлд бас тодорхой хугацаанд ажиллаж исэн. Ийм байж яагаад хүнсний үйлдвэрлэлийн салбар руу орсон бэ? Магадгүй ээж болсон, за та 4 хүүхэдтэй ээж тийм ээ. Хүүхдүүдтэй бас эрүүл хүнс өгөхтэй холбоотой байсан уу? Эсвэл ер нь энэ зах зээл дээр боломж харагдсан болов? Энэ бол аюу тийм одоо энгийн нас үссэн л те. Би өөрөө бас олон жил гадаадд амьдарсан. Тэгээд нөгөө гадаад амьдралаар юу гэдэг лээ? Шууганы мах идэх гэдэг шүү дээ. Дахиад шууганы мах идэх гэдэг шиг байгүйг дахин мах иддэг байсан. Тийм хөнгөн төрлийн махнууд цагаан өнгийн те. Одоо загас дахиад иддэг байсан. Тэгээд олон жилийн дараа Монголд ирээд тэгээд яг нөгөө дуртай дахианы маха авч идэх гэсэн чинь байгаагүй. Өөрөлдөл бүгдээрээ одоо жоохон хуучин мах байсан. Одоо юу гэдэг нь те тийм импортын тийм байсан. Тэгээд идэхлээр арай л нэг тийм мандны ерөөсөө нэг л болж өгөхгүй. За ер нь нэг удаа нэг дахианы мах нэр хэвлээ асуудаг хүүхдүүдтэй болоод бас эхэлсэн. Тэгээд нэг хөнгөн юм үгээхлээр ерөөсөө байхгүй. Эрүүл юм үгээхлээр бас байхгүй те. Тэгээд л өөрөө тэгээд шууд дахианы бизнес эхэлсэн те. Тэгэл өөрөө Израиль явж үзэл тентхийн технологи айгуу сайн. Тентхийн ноу-хау айгуу сайн. Тэгээд би шууд очиж үзэл үйлдвэрүүд дээр фармуудаар нь явж үзээд аж ахуйнуудаар нь явж үзэл тэгэл ерөөсөө миний сонголт зөв юм байна гэж бодлоо. Тэгээд Израилуудтай би Израилийн компаниг одоо ноу-хавыг худалдаж аваад тэгээ эхэлсэн дээ Оргиог. Тухайн зах зээл дээр анхдагч байна гэдэг бол бүх зүйлийг одоо мөс зүснэ гэдэг шиг төрүүлж хийх, бүх зүйлийг одоо шинээр хийх ажлууд бий болно гэсэн үг. Тэгээд яг гоо бэрхшээл байр гэдгийг хараад тэрнийг бизнес болгоно шууд бизнес болгоно гэдэг бол хэцүү шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бизнес болтлоо бас хэдийн хугацаанд яаж судалж исэн бэ? Тэгээд бас ингээд хийгээд эхлэхээр бас юу өөр байсан бэ? Нэлээд том асуулт байна тийм. Айгу олон асуулт байна. Тэгэхээр яг нөгөө бидний одоо би ч юмэг бас айгу тийм дистаралтай их дуртай. Тэгээд бас юм шууд ингээд яваад орчдөг л те. За надад сонголт байсан органик үгүй юу? Органик гэвэл тийм, органик биш гэвэл тийм. Жох үнэтэй. За окей, органикийг хий, жох үнэтэйгээр нь хий хамаагүй. Гэхдээ гол нь эрүүл хүнс хий. За тэрний дараа мэдээж компани байгуулах шаардлага гарна бүтц. За нөө одоо ингээд энэ бизнесийн нэвтрүүлэг юм чинь те. Би одоо бас хамаагүй ярьж болно. McKinsey-гийн одоо 7S одоо Star Model энэ төргээ байна штэ. Яг компани байгуулахаас өмнө нөгөө 5 юм штэ. Стратеги, бүтэц, структур, буюу бүтэц, процесс, тэ? Ямар процессор яаж явах энэ компани? Шийдвэрийг яаж явах, менежментийн процесс нь яаж явах, мэдээллийн шийдвэр нь яаж явах, decision буюу одоо шийдвэр хийх нөхцөл нь яаж явах юм. За тэгээ хүн, тэ? Тэгээд хамгийн сүүлд нь урамшууллын систем, тэ? Ерөөсөө яг энэ таваа л бодож байгуулсан. За бүтэц нь ямар байх юм, тэ? Эхний байдлаар бол зардал багасгах төрлийн бүтэцтэй. Одоо манайх яг бүтээгдэхүүн төвлөрсөн бүтэцтэй байгаа. Тэгэхээр энэ бүтэцээ ингээ хийгээд явсан. Яг л бүтээгдэхүүнс чанартай сайн бүтээгдэхүүн хурдан түргэн гаргахад зориулсан процессыг шийдвэрийн нөхцөл бий болсон. Одоо жишээ нь манай компани бол бас одоо юугаар онцлог байх гэхээр бид нар одоо Vibe-ыг бол аягүй сайн ашигладаг. Би өнөөдөр хотод сууж байна. Гэтэл манай үйлдвэр налаахт манай үйлдвэр ганц үйлдвэр ш 6 жижиг үйлдвэрээс бүтсэн үйлдвэр. Тэм гинжин үйлдвэрүүд. Тэгэхээр энэ үйлдвэр дотор нэгэн зэрэг бид нар мянгаад процесс явагддаг.
Нэг нь температур харж яхад, нэг нь чийгээ тааруулж яадаг, нэг нь дулаанаа тааруулж яхад, нэг нь өндөг түүж яадаг, нэг нь өндөг түүж яхад, нэг нь шуугаа үсгэж яадаг, нэг нь хоолыг бэлдэж яхад, нэг нь одоо чинь тижээлээ бэлдэж яхад, нэг нь тижээлийн савруу нь хийж яадаг гэх мэтлэн нэгэн зэрэг мянган процесс явагдаж байгаа. Энэ нэгэн мянган процесс нэгэн дээр нь алдаа гарвал энэ бүтээгдэхүүн чанаргүй болно. Тэгэхээр энэ мянгаыг яаж хянах уу гэдэг асуудал гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээ би энд сууж байгаа би өөртөө ч өнөөдөр ярьж байгаа ч гэсэн одоо ингээд явагдаж байгаа. Тэгээд би ингээд харахад жишээлбэл өнөөдөр одоо яг Viber дээр 637 одоо өөрчлөж 637 notification ирсэн бүгд үйлдвэрийн тал дээр. Тэгэхээр бид нар одоо ингэж мэдээлэл авдаг. Асуудал үүсвэл тэр дорн шийдэхийг хичээдэг. Ингээд явж байгаа. Яг Viber компаниг баярлалаа халтанд манай. Ингээд рекламадад өгөхөр тий. За анх бол яг тийм да шатараалаар нэлээд сайн судлаад эхэлсэн юм байна те. Яг хэдийн хугацаанд судалгаа явуулаад судалгааг бол хийсэн бол маш үйлдвэрээ бас барих уу. Тийм ерөөсөө бол 3 сар дотор судалгааг хийсэн. Үнийн санал наашаа цаашаа одоо бид нар гэхдээ бид нар нэг том алдаа гаргасан. Тэгэхээр дахиад нэг юм хэлмээр бидний энэ одоо өнөөдрийн хүрсэн амжилт болвол ерөөсөө 50% нь алдаа 50% нь амжилт. Тэгэхээр алдаа заавал байдаг. Тийм бүр бид нар эхлээсээ алдчихсан. Тэгэхээр юу гэж алдчихсан бэ гэхээр бид нар одоо би ч өөр гадаадаас ирсэн бас Монголын нөхцөлийг сайн мэдэхгүй бодвол одоо нэг л үйлдвэр барих зорилготой нэгдэжсэн. За үсрээд 2 үйлдвэр барил гэж бодчихсон. Тэгээд яг 2 үйлдвэрээ барьчаад байжсэн чинь шаал онд байсан. Юуг ойлгосон бэ гэхээр ерөөсөө энэ түүхийн идүүд нь байхгүй юм байна. Тэгэхээр би одоо Герман Голландаас өндөг зөөх шаардлага гараад энэ тэгэл инкватор дараал нэг л олон тэгтээ маш их өндөр зардалтай байсан. Тэгэхээр бид нэр зах зээлээ ерөнхийдөө судалсан ч гэсэн бүр тийм нарийн судалж чадаагүй юм байна. Ял манайд ч одоо тодорхой хэмжээрлсэн мэдээлэл айгу одоо статистикийн мэдээлэл айгу цөөхөн шүү дээ манайд тийм судалгаа юм одоо баазууд айгу сул байдаг учраас. Тэгэл бид нэр 2013 онд эхлээд нь 2-3 үйлдвэр барьчаад 2013-аас 16 он хүртэл энэ анхны хийсэн одоо төсөв төлөвлөгөө буруу байсан юм байна. Нэмэлт барих шаардлагатай байна гэж бид нэмэлтээр 3 үйлдвэр барьсан. Ингээд 16 үйлдвэртэй болсон. Тийм. Тэгэхээр яг зөв нэг бодлын цаг алдсан тийм. Гэхдээ одоо ингээ алдаануудаа цэг гэж үзээд холбоод үзээд нэг дүрс гарна тий. Тэнгүүт яг ийм байсан юм байна. Хүнд уншигддаг шүү дээ. Яг тэр үедээ бид нар алдаа хийчлээ яана энэ ингээл айгуу сандраал айгуу стресстэй тийм байсан. Одоо харахад яг л болох ёстой процесс нь болсон юм байлээ. Тэгэж л анхнаасаа эрт одоо мэдэрсэн. Тийм анхнаасаа бид нар 6 үйлдвэрийг барьж ажилчдаа сургаж системээ боловсруулж тэгж чадахгүйсэн юм билээ. Нөгөөс хит томоос эхлэх болох хэрэгтэй байдаг шүү дээ тийм. Тэгэхээр эхний 3 үйлдвэрээ бид нэр яг ингээл хөл дээр нь босгоол яана гэл ингээл босчээл дараачин 3 нь боссон байхгүй. Дараачин 3 үйлдвэр. Тэгэхээр энэ 6 үйлдвэр манай одоо Оргиогийн цогцлбор үйл дотор байгаа тусгай 6 үйлдвэр болвол зуруула тис ондоо хоорондоо. Тис ондоо мэрэгж шаардсан, тис ондоо мэдлэг шаардсан. Тусгийн дахианыхаа их сүргийг хаанаас оруулж ирж хаанаас бэлтгэдэг вэ? Альва ер нь мал аж ахуй эрхэлж байгаа одоо компаниудад юм уу. Тэрэнд бол заавал одоо цөмс сүрэг гэж байдаг. Буюу их сүрэг гэж хэлж байгаа. За энэ цөмс буюу их сүрэг нь бол одоо удмын маш сайн удам одоо маш сайн одоо гарц ихтэй одоо тийм одоо шилдэг тийм үйлдвэрүүд байдаг. Тухайн үйлдвэрийг бид нар одоо бодвол Голланд Германы хамтарсан Arbor Acker гэдэг тийм үйлдвэрийг бид нар Монголд одоо үржүүлж байгаа гэсэн үг. За тэгээд энэ үйлдвэрийг бол одоо бид нар хамгийн одоо бидний хувьд хамгийн ойроос тийм одоо сайн чанартай одоо үйлдвэр гэчээр Голландаас авчрах бол айгүй хол яадаг тэр замын онгоцны замыг бол шувуу бол дийлдэггүй. Тийм учраас бид нар бол одоо Солонгосоос хамгийн ойроос авчирдаг. Голланд Германы хамтарсан тийм үйлдвэрийг бид нэр одоо Солонгосоос одоо 4 цагийн нислэгээр ингэж авчирдаг. Яг үйлдвэр нь бол Голланд Германы гэж ойлгож байна. Тэгэд энд их халуун байна. Ер нь мэдээж энэ бидэхээ маань дахиад болтлоо нэлээд арчилгаа шаарддаг баг тийм. Ер нь бол энэ бүх шувуу нэмэх 33 градус тэгээд 70-аас 80% чихтэд амьдрах ёстой байдаг. Тэгэхээр харамсалтай манай Монголд бол энэ орчин ерөөсөө байдаггүй. Өөрөөр хэлбэл одоо та нар мэдж байгаа Таиландд одоо шувуун бизнес айгүй хөгжсөн. Яагаад гэхээр Таиланд бол яг тэр нөхцөл нь байнгын одоо жилийн 4 хувьд одоо байж байдаг. Манай хувьд болохоор хасах 30 градус бид нар одоо өөр өнөдрийн зогсож байгаа 30 градус 33 градус байна. 5 минутын дараа миний хөлс гардаг. Тэгэхээр бид нар хасах 30 градуст энэ нэмэх 33 градусыг бий болгодог. Манай чийг нэг ойролцоогоор 20-30% байдаг. Ингээд энд харах юм бол ингээд дан чийгшүүлэгч нар байгаа. Ингээд 70% одоо чийгийг бид нар бий болгодог. За яг ийм хэмжээтэй байшин манад 8 ширхэг байгаа. Тийм учраас бид нар энэний дулааныг одоо болж гарах гэж одоо бид нар өвөл болоод одоо сумын хэмжээтэй уурын зүг ажиллаулдаг бид нар. Тэгээд зогсохгүй нүүсээр ингэж халаадаг. Энэ сумыг хангаж чадах
Бүхэл сумыг хангаж чадах үз тийм одоо уурын зүг ажиллаулдаг. Дахианаас гарсан өндөг маань бидэхээ ботлоо, тэгээ мах ботлоо хэдийн хугацаас зарцуулах вэ? Өндөг үр хөврөл болоод тэгээд өндөгнөөс бидэхээ гартал 21 хоног. Тэгээд өндөгнөөсөө шуу ботлоо 54 хоног. За ингээд нийтдээ 75-76 хоногнод гэсэн. Хэрэглэгчдийн бүтээгдэхүүн болж очихлоо. Бүтээгдэхүүн болж очиж 70-76. Их сүргээс гарсан одоо өндөг, Монгол одоо гарсан өндөг маань одоо энэ манай үүдэр одоо ингээд бүтэн автоматсан. Энд одоо үр хөврөл ботлоо энэ машин дотор байна гэсэн үг. За тэгээд энд одоо нарийн одоо температуртай, чийгтэй, тэгээ агааржуулт ингээ бүх юм дандаа автоматар нарийн одоо шалгуудаж ингэж байна. Тэгээ одоо ингээ үр дүний одоо дэгдэхэнаа нэг за энэ дэгдэхэнүүд бол Монгол төрсэн өндгөөс Монголд одоо төрж өсөж байгаа дэгдэхэнүүд. Тэжээлээ бас яг Монгол ургасан буудаа авчирж ийн хажуудаа боловсруулалт юм байна тийм ээ. Тэгэхдээ яг бид нар маш өндөр температурт тухайн одоо буудаа тэгээд төрөл бүрийн витаминуудыг хольж өндөр температурт одоо хайлуулж тэгээд дараа нь буцаж хөвжүүлж тэгээд одоо хижээл гаргаж ирдэг. Сая үйлдвэрээр хоёлаа тантай явж үзлээ л дээ. Нилээн олон шат амжилгатай, нилээн л ер нь ажиллагаа шаарддаг. Ингэж ер нь хэрэглэгчдийн гар дээр яг хүнсэнд хэрэглэгт бүтээгдэхүүн болж очдөг юм байна. Одоо бол ингээ нилээн том болсон байгаа шүү дээ, тийм ээ, суурин тавигдсан. Анх яг эхлүүлсэн байхдаа ер нь ямар салбар руу орчвоо, ямар бизнесийг бас эхлүүлчихвэ гэж бодож эргэлзэх, шантарч исэн үе гарсан уу? Шантарсан бол яг юун дээр ер нь шантарч исэн бэ? Ер нь анх бол би яг ийм хүнд гэж бас мдээгүй. Тэгээд нэлээд зоригтой яваад орцсон. Тэгэл сүүлдээд ажиллаад ирэхэд маш их одоо хүнд бэрхшээлтэй үе тохиолдож байсан. Тэр болгонд бас шантарч байсан үг гэвэл яг хуу зарим нэгэн хүнд дээр нь үед нь бас шантрах үе байлгүй яг хуу. Гэхдээ одоо ингээ бодоход би өөрөө хувь хүний хувьд бас шантрах болгонд одоо хүнд хэцүү юм тохиолдох үе болгонд би өөрийгөө ингээд улам сайжруулах хэрэгтэй байна. Улам одоо бас өөрөө сэтгэл санааны үед бэлтгэлтэй байх хэрэгтэй байна гэдгийг ойлгосон. Тэгээд ийм ч учраас одоо би юу гэдгийг одоо тодорхой хэмжээгээр өөрийгөө одоо стресстүүл одоо стрессээ тайлдаг болсон. За тэгээд одоо ямар нэгэн шантрах нэг юм гарвал өөрийгөө зоригжуулдаг болсон. Өөрөө өөрлөгөө дотгошоо орж хард сурсан. Миний дотор ямар чадвар байна, юу байхгүйгаа бас өөрөө айгүй ойлгосон. Тэгээд байхгүй зүйлүүдээ би өөрийгөө байгаагаараа хүлээж авсан. Тэрнээс гадна бас одоо урам өгөх зүйл их одоо манай бүтээгдэхүүнийг анх гаргахад хүмүүс маш их талархлын одоо загтлууд илгээдэг байсан. Зарим нэгэн хүн одоо манай ээж хэвтэрт орсон чинь нэг л хүч орж өгөхгүйсэн чинь танаа шүлний ясаг өгөөд ингээд хэд хоног дотор босоод ирлээ ч гэдэг юм уу. Тэр болгоныг би ажлынхандаа бүгдэнд нь уншиж өгдөг, бүгдэнд хэлж өгдөг. Өндөр одоо юу гэдэг яг гол захирлууд уншиж өгöd энийг цааш нь уншиж өгөөр манай ажилчдаас урам аавна гэдэг ингээд яадаг. Ажилчид дотор ч гэсэн мэдээж шантрах зүйл байлгүй. Яг өдөр шөнөжөнгө 24 цаг ажиллаж чахаар бас шантрах зүйл зөндөө байдаг. Энэ олон ажилтны дотор. Тэгээ тэр болгонд бид нэр хэрэглэгчдийн урмын үгээр амьдардаг. Яг бэрхшээл нь анх ер нь хамгийн гол бэрхшээл нь юун дээр үүсчихсэн бэ? Бид нэр ерөөсөө маш их зардалтай ажиллаж байна. Тэр зардал гэдгийг бид нэр сүүлдээ бүр барьж чадхааргүй юм шиг тийг санагдчихсан. Тэгээ бүх тиймийг сайн чанар сайн ингээл тэгэхээр бүр их зардал. Одоо жишээ нь бид нар одоо сая одоо юу гэдэг их сүрэг гэдэг бол аюул чухал би хэлжсэн тийм нөө цөм сүрэг учраас энэ цөм сүргийн эрүүл байдал энэ цөм сүргийн одоо өгөөж бол аюул чухал. Бид нар одоо эндээ анхаарахгүй бол өгөөж нь шууд буугаад ирдэг. Тэгэхээр энэ цөм сүргийг жишээлбэл би одоо Оросоос ч юм уу машинаар аваад ирж болно. Зүгээр Оросын нэг жижигвтер нэг үйлдвэрийг юм уу одоо хятадын нэг жижигвтер үйлдвэрийг зүгээр машинаар аваад ирэх надад хамгийн хямд надад хамгийн боломж юм. Гэтэл би нөгөө чанараа буулгахгүй нөгөө Голланд Германы өндөр чанар үйлдвэрийг барина гэж ботсон учраас яа харахгүй би одоо Солонгосоос 4 цаг 4,000 км-ийг одоо маш өндөр зардлаар би хитгэн шуу одоо их зүргийн одоо цөм сүргээ авцардаг. Яг уу одоо эмэгтэй хүнд ингээ бизнес эрхлэх шаардлага ч юм уу одоо ингээ сонирхлын дагуу юм уу эсвэл яг өөрийнхөө хүсэл мөрөөдлийн дагуу бизнес эрхлэх шаардлага тулгарлаа гэхэд ямар нэгэн брэнд оруулж ирээд зарах ч юм уу тийм ээ эсвэл өөрөө ямар нэгэн брэнд хийх ч гэдэг юм уу бизнес хийх сонголтууд бол танд маш олон байсан баг. Яагаад заавал энийг хүнсний үйлдвэрлэлийн салбарыг ер нь сонгож ирсэн бэ? Тэгээ одоо хүртэл ингээд тууштай ингээд чанарын төлөө ингээд ажиллаад байгаа нь юун таны одоо ажлынхаа та юунд дуртай вэ? Ер нь бол яг зөвхөн миний хувь хүний хувьд би бол ингээд
Үгүй авааг айгу тэнцүүлнэ гэж ер нь айгу багасаа боддог байсан. Тэгээд би одоо манай ээж аваа намайг гадаадд сургалаа. Би бол одоо ингээд бас бусад айлын олон хүмүүсийг бодоод сарцсангүй надад боломж байсан. Сайн сургуулиудыг сургаж дүгэргэх. Тийм учраас би цаанаасаа нэг өгөх ёстой гэсэн нэг тийм бас сэтгэл байдаг байсан. Одоо ингээд сайн бодох нэ анхнаасаа л одоо хүмүүстэй эрүүл хоол өгье гэсэн тийм зорилготойгоор орсон. Одоо ингээд нөгөө бодох нэ миний өөр хэлсэнтэй ингээд бүхий зүйлийг ингээд цэг гэж үзээд ингээд холбоод үзэхээр цаанаасаа л хийх хэрэгтэй юм шиг байсан шүү дээ. Би бол тэгж боддtiin тэгээд цаанаасаа л би л энийг хийх хэрэгтэй байсан юм байна. Яагаад гэвэл яагаад ч бас тэгж боддгийн гэхдээ бүтэх юм айгуу сайхан бүтчихсэн. Цаанаасаа юм шиг ингээд бүтгэхээргүй юм хүртэл бүтэж ирж байсан. Эргээд бас энэ компаниг энэ үйлдвэрлэлийг энэ бизнес талаас нь харах юм бол одоо ашигтай байх боломж нь ойрын хугацаанд бол их хэцүү харагдаж байгаа шүү дээ. Ялангуяа одоо ингээд импортын бүтээгдэхүүн давмгаалсан энэ зах зээл дээр тэгээд органик бүтээгдэхүүн эрүүл яг юм Монголдо үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн гаргах зардал нь өөрөө маш их. Тэгэхээр одоо энэ хүртэлх хугацаанд бол их зардал нь давмгаалж явсан байх гэж хэлэх гээд байна. Ашигтай байдал талаас. Тэгээ ер нь бол ийм одоо нэг зүйлээ бүгд бодъё. Бидний өмнө ширээн дээр байгаа бидний хоол хүнс хэдэн хувь нь хөдөө аж ахуйнгаас гаралтай вэ гэд бодохоор за мах гурил будаа ойлгомжтой. За бидний идэг барийн гэвэл бас л хөдөө аж ахуйгаас гаралтай. За ингээд үзэх юм бол таны ширээн дээр байгаа өөрийн чинь өөрөө иддэг, тэрэндээ эрүүл явдаг, тийм ээ? Тэрэндээ та өнөөдөр аз жаргалтай хүүхдүүдэд харж амьд явж байгаа. Ерөөсө ганц чухал юм болвол одоо олон чухал юмнуудын хамгийн чухал одоо бас нэг чухал зүйл нь бол хүнс. Тийм байгааз хөдөө аж ахуйн салбар байгааз. Тэгэхээр хөдөө аж ахуйгаа дэмждэггүй, хөдөө аж ахуйг ойлгодоггүй тийм улс оронд хөдөө аж ахуй одоо авч явах маш хүнд. Гэхдээ би Монголыг тийм биш гэж байгаа юм биш. Юу гэж би хэлэх гээд байна гэхээр хөдөө аж ахуйн салбарыг хэрэглэгч ойлгож авах хэрэгтэй. Яг л таны идж байгаа юмны бараг 100% нь хөдөө аж ахуйс гаралтай. Тий. Тэгэхээр энэ салбарыг тодорхой хэмжээгээр та худалдаж авч байна гэж та бас дэмжиж байна гэсэн үг. Тий. Тэгвэл хөдөө аж ахуйн хөгжих тусам таны ширээн дээр байгаа бүхий хүнс чинь эрүүл болно. Зүгээр айгүй энгийн юм энэ байгаа байхгүй юу? Бид нар хөдөө аж ахуйлаар биднээс заримнаас айгүй хоол сонсогдож байгаа. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбарыг бас дахиад нэг одоо зүйлийг хэлэх юм бол цэвэр цагаараас гаралтай. Одоо цагаа уураас хамааралтай байдаг. Тэгээ манайх шиг эрс уур амьсгалтай газар хөдөө аж ахуй явуулахад айгүй хэцүү. Энэ би нөгөө гол нь энэ нөгөө зардлын нэмдэг байхгүй юу? Тэгж хэлэх гээд би. Тэгэхээр энэ зардлын нэмдэг. Тэгэхээр яг ийм өтгөн өндөр байдаг болохоор одоо юу гэдэг чинь ашиг хийхэд айгүй хүнд салбар. Гэхдээ би бол одоо юу гэдгийг өөрөө юу гэж боддог вэ гэхээр яг би олон жил бас нэг одоо хүнд салбарт ингээ ажиллаж сурцсан болохоор ерөнхийдөө хичээж агаал тэгэл би ер нь эцсийн үзнэ л гэж би боддог. Одоогор гэхдээ ер нь ашиг бол олоогүй байх л гэж харагдахаар байна. Тийм хэцүү. Гэхдээ бас яаж тэгж хэлж болох вэ те? Бас яаж нөхөх. Тийм ч бас ашигыг ганцхан мөнгөөр хэмжиж болохгүй. Тэгэхээр төрөл бүрийн ашгаа өгч जैन. Энэ олон хүнд ажлын байраар бид нар ч одоо 300-аад ажилтан та. Энэ олон хүн, энэ олон гэр бүлийг бас тижээж जैन болж जैन. Би бол ерөөсөө тэгж ашиггүй ч гэдэг юм тэгд дуурах айгуу дуурахгүй. Тийм. Болж जैन ашигтай байна, сайн байна л гэж. Яг л би ашигыг зөвхөн мөнгөөр хэмждэг. Монголынхоо зах зээл дээр ихэд олон хэрэглэгчдэд яг ийм Монгол бүтээгдэхүүний хүргэе гэхээр бас нэг одоо танаа өрсөлдөж гэх юм бол импортын хямд үнэтэй дахианы махнууд байгаа тийм ээ. Яг тэдэнтэй одоо өрсөлдөх шаардлага байт юм уу? Эсвэл одоо ер нь хэрэглэгчийн боловсрал яг энэ дээр нөлөөлт юм уу? Яг хүн болгон Монгол бүтээгдэхүүнээ хэрэглэхэд ер нь юу нөлөөлт юм бол? Өрсөлдөгчийн хувьд бол ер нь бол ийм мах гэдэг утгаараа үзэх юм бол өрсөлдөгч олонтоо. Жишээ нь яг органик одоо манайх шиг бүхэл бүтэн шив шин одоо дахианы мах бол өрсөлдөгчгүй гэсэн үг л дээ. Би яг махны хувьд бол бид нэр одоо зах зээлийнхаа 30-аас за 40%-ийг хангаж байгаа. Цаг одоо сезоноос хамаарат. Бид нар энэ жил дахиад үйлдвэрээ нэмж барьж байгаа. Ингээд нэг 50-аас 60%-ийг хангадаг болно. Тэгээд ирэхтэр бол яг уу бид нар бол ихэнхийг хангаж байгаа гэсэн үг. Яг энэтэй нийлээд бас зах зээл өөрөө нэмэгдээд байгаа. Яг сүүлийн үед дэлхийн бол тенденц тийм шүү дээ. Ер нь дэлхийн хандлага бол тийм болцсон. Дахиад загсны махнуудын одоо хэрэглээ эд нэмэгдэж маш нэмэгдэж байгаа. Жоо хүнд махнуудын одоо хэрэгцээж буурч байгаа. Тэгэхээр зах зээл нэмэгдэн бид ч одоо тодорхой хэмжээгээр одоо томорно. Тэгээд ирэхлээр бид зах зээлийнхаа тодорхой хэмжээнийг хангана. Дотоодоос хангах бүрэн боломжтой. Нэг зүйл би тэрний үг гэхээр маш одоо тэр хямдхан одоо дахиад хэрэглэх сонирхолтой хүмүүс бас байдаг. Компаниуд байдаг. Тэд нар өөрснөө оруулж ирдэг. Тэгээд тэр зах зээл андаа байна. Бид тэрийг бол хизээч
одоо тэр зах зээлийг бид нэр авч чадахгүй. Яг бид нэр хизээч тэдний хүссэн тэр доор үнээр бол бид нэр зарж чадахгүй. Тийм. Бид нар чанараа барьж байгаа органик гэдэг чанараа барьж байгаа тохиолдолд бид нар бол энийг сонирхдаг тодорхой хэмжээний одоо хэрэглэгчтэй л хандаж ажиллана. Ер нь одоо хүртэл бас тэгж явж байгаа. Хэл бол харилцаа юм. Дэлхий даяарчлагдсан хэрээр бид бүхэн дэлхийн нийтэд холбогдох, дэлхийн тавцанд гарах боломж хүн болгонд нээлттэй байгаа. Харин та англи хэл бол дэлхийн нийтэд холбогдох бидний гарц гэдэгтэй санал нэгнэ гэж итгэж байна. Англи хэлний боловсролыг дэмжих хаян Jet School of English. Хөгжил юунаас эхлэх вэ? Алсын хараа, хүсэл тэмүүллээс эхэлнэ. Хамтрагчид, үйлчлүүлэгч, харилцагчид тэдний сэтгэж, бодож, төлөвлөж бас юу бүтээх вэ? Энэ бүхэн хөгжилд хамгийн чухал. Ази Европыг холбох гүүр хамгийн сонирхолтой шин зах зээл Монгол улс. Шинэ хэлцэл, харилцагчдын амжилт. Хөгжлийг тодорхойлж, бизнесийг дэмжих. Амжилтанд хөтлөх худалдаа хөгжлийн банк. Хөгжил дэвшилд хамтдаа. Бизнес өрөг нэвтрүүлэг энэ удаа Монголдо анх удаа махны чиглэлийн дахианы үйлдвэрлэл эрхэлж яваа Orgio Brand-ийн үүсгэн байгуулагч Ажигана компани захирал Эрдэнэ чулууны Туулыг онцолж ярилцлаа. Ажигана компани 6 жилийн өмнө 3 үйлдвэртэй 6 нэр төрлийн бүтээгдэхүүнтэй хэрэглэгчдэд хүрч байсан бол одоо 6 зохицолбор үйлдвэртэй 20-од нэр төрлийн бүтээгдэхүүнтэйгээр өргөжин тэлжээ. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр SBS телевизийн гүйцэтгэх захирал Н.Наранбат, Улаанбаатар хотын худалдааны танхимын төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн Э.Тэмүүлин нар урагдж ярилцлаа. Мэргэжлийн хувьд тохиромжгүй байж болохыг. Гэхдээ бизнесийн салбарын хүмүүс болохоор ерөнхий одоо дүр зургаар нь та бүхний бас бодол юу вэ гэдэг хариултыг авах асуулт байгаа. Сүүлийн үед ингээд экспорт гайгүй жижиг дунд үйлдвэрлэл гэхгүй экспортын тоо хэмжээ бас их нэмэгдэж байна тийм ээ. Манай экспорт хийж байгаа одоо үйлдвэрлэгчид, компани, бизнес эрхлэгчтэй ярихаар манай Монгол бүтээгдэхүүнийг илүү тийм эко, органик гэдэг талаас нь одоо хараад хүлээж аваад их авах дуртай байдгаа. Тэгэхээр бол экспорт хийх тэр нь түүний тоо хэмжээг өсгөх боломж бол маш их байгаа гэдэг. Гэтэл яг махны салбар, махны чиглэл дээр гэх юм уу, үдэ аж ахуйн хүнс болох махан дээр энэ жоохон арай хэрэгжихгүй байгаад байдаг. Энэ дээр та бүхэн юу гэж боддог вэ? Одоо манай Монгол махыг бас экспортын хийх тал дээр муу байгаа шүү дээ, тийм ээ. Манай бүтээгдэхүүнийг бол одоо гадныхан хэр эко гэж боддог бол ер нь бол нэг тэгж боддгоо байх л гэж би тэгэд яг нэг өөр ярианы сэдвэр сая ярьж ирсэн. Яг бид өөрсдөө бол нөгөө уламжлал байгаа байхгүй бид нарт нөгөө эко бүтээгдэхүүн хэрэглээс сурцсан. Тэгээд өөрсдөө бас нөгөө өөрснөө эко гэдэг бүр ингээ итгэцэн байна шүү дээ бид нар. Тэгтээ яг гадныхан бас тэгж харж байна уу гэдгийг бол би бол зөвхөн одоо одоохондоо бол зөвхөн үүсгэр байна. Гэхдээ энэ бол юу гэдгийг тийм бас одоо юу гэдгийг өөрийнх нь бүтээгдэхүүний муу гэж хэлж байгаа юм биш зүгээр гадагшаа нүүрцээрээ бол тэгж харагдаж байгаа л гэж бодож байна. Махыг бол гадагшаа гарах гэхэд манайх бол уламжлалт аргаараа нөгөө 5 шум маллаа бид нар маллаад ирсэн тийм ээ. Тэгээд за нэгдүгээр бид нар энэ махыгаа бид нар гадагшаа гарах биднэрт олон одоо аж ахуй хэрэглэгч малчд бол ийм сонирхол байгаа. Би болохоор сая нөгөө шувууны одоо дахианы махны аж ахуй эхлээд тэгээд ерөнхийдөө зураглыг юу гэж харсан бэ гэхээр за энэ салбар чи айгүй хөгжсөн юм байна. Альва махан дээр тий дөхрийн мах жоохон одоо дахиад ус гахаач байсан. Ер нь энэ салбар айгүй хөгжсөн юм байна. Тэгээ манай энэ традиц одоо энэ уламжлалт арга нь одоо нэг хэмжээгээр зөвч гисэн нөгөө маш олон хэмжээ одоо зүйлсээр бол бас их дутагдaltaй байгаа юм байна. За жишээ нь сүүлийн үед бол маш их одоо төрлийн өвчин гардаг болсон одоо малын шүлхийгээс болоод зөндөө төрлийн. Тэгэхэд бид нь манай одоо органик одоо тэр тал дээр бэлчиж байгаа манай тэр мал одоо тэр янз бүрийн өвчнөөс хэр хамгаалалтай байна вэ гэдэг бас бид бодох хэрэгтэй байхгүй. Тэр одоо манай нүүдлийн шувуунууд Монголын дээр маш их одоо нисэж өнгөрдөг өвчтэй газраас эрүүл газар руу явж иж болно, өвчин тээж иж болно. Тэгэхээр одоо бид нар бол яг үүндээ бол энэ малыг бол одоо хамгаалж одоо үүх ёстой вакцин юу гэдгийг хамгаалтын юмнууд бүгдийг хийж авах хэрэгтэй. Номер 1. Хоёрдугаар талаар дээр ариун цэвэр гэдэг зүйл айгүй чухал болсон. Сүүлүүд ариун цэвэр за шаардлагатай бид нар бүр хориоц цээш тогтоох ёстой. Тэгээд тухайн малчин тэгж чадж гэнэ үгүй юу гэдэг бас нэг асуудал. За 3 дахь болохоор ер нь бол энэ махны чанар улам бүр сайжирч байгаагийн гол шалтгаан болохоор технологи хөгжиж байна. Тэрнээс гадна юу гэдэг лээ? Мэдлэг хөгжиж байна.
одоо тэр салбарын талаар одоо маш их судалгаа хийгдэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ махыг сайжруулах ямар аргууд байна гэдгийг одоо гадаадд бол маш олон газраар ингээд батлаад бүр ингээд одоо төрөл бүрийн одоо үйлдвэрийг сайжруулах одоо ажлууд хийгдээд үнэхээр бас амьдрал бас хэрэгжээд явж байгаа байхгүй юу тэр. Гэтэл манайх бас тиймийг одоо авч хэрэгжүүлэхгүй байгаа нь бас айгүй харамсалтай. За ийм юм шалтгаануудаас болоод яг өнөөдөр бид нэр зах зээлийн нөгөө сайн чанартай, нөгөө өвчнгөө, нөгөө ариунд одоо ямар ч одоо малын одоо асуудалгүй тийм махтаа бид одоо яг өрсөлдөх ёстой болж байгаа байхгүй гадаад зах зээл дээр. Тэгэхээр тэгэж чадж гэнэ үү гэж л одоо бид өөрсдөө дүгнэлт хийх ёстой. За манай хувьд бол бид нар бол анхнаасаа нөгөө гадны технологиор өсгсөн. Тэр гадны технологиудад бид нар бол заавал энэ шувуу ийм калоритой, ийм тэжээл идэх ёстой. Ийм витамин заавал идэх ёстой. Ийм амин дэмэр заавал тэжээгдсэн байх ёстой. Тэгж байж энэ шувуу 20 дугаар хорон дээр 30 дугаар хорон дээр яг тэдэн жинтэй болно гэд бүр нөгөө нэг одоо юу гэдгийг scientific шинжлэх ухааны үүднээс батлагдсан одоо манай дэм гарын авлага ирдэг байхгүй юу. Тэрнийхэн дагуу бид энийг үсгдэг. Тэгээд одоо вакцинуудыг тэр насанд нь хийх ёстой. Тэр үед одоо тэр зүрх нь арай одоо юу зүрх нь арай боловсрох юм. Ходоод нь арай боловсрох байх. Тэр үед тийм вакцинууд хийх ёстой. Маш нарийн ингэж явдаг. За тэрийг хийхгүй бол анхнаасаа бид өөрсдөө хохирдог байхгүй аж ахуй. Тэгэхээр одоо манайд хамаагүй их зардалтай болчихдог. Тэгэхээр бид нэр заавал тэр номыг дагаж одоо юм уу тэр одоо олон улсын стандартыг дагаж хийдэг. За ийм юм учраас одоо шуунуудыг бид нар бол гадны хүнтэй одоо гадны хүн ерөөс оруулдаггүй аж ахуй дотроо бүтэн 20 цээр дотор байдаг. А яг компанийн хувьд бол одоо гол хэлэх юм бол альва компани хэрэг гадагшаа гарах гэж байгаа бол маш олон одоо зүйлс нөлөөлнө одоо экспорт хийхэд. Гэхдээ хамгийн чухал зүйлийг би юу гэж бодож байгаа гэхээр манайхан монголчууд бид нар чанар гэдэг зүйлийг ерөөсөө маш сайн ойлгох хэрэгтэй. Чанар гэдгийг бол одоо ганцхан удирдлага биш ажилчид ч гэсэн бүгд ойлгох хэрэгтэй. Тэгээд ойлгохдоо компанид бид нар өөрсдөө одоо тодорхой хэмжээний хязгаар тогтоох хэрэгтэй. За бид нар энээс доош бол бид нар ерөөсөө орохгүй. Энэ бол чанарт муугаар нөлөөлнө. Энээс одоо юу гэдэг чинь одоо энэ хязгаар бол хүлээж авч болохоор хязгаар энээс дээш бол бид нар явахгүй гэдгээ бид нар компани дотор маш хүч одоо чухал зааж өгөх хэрэгтэй. Бидний хувьд ч гэсэн яг тийм. Хэрвээ яг одоо хөдөө аж ахуйн салбар дээр энэ стандарт хэрэгжээд чанар нь сайжраад өвчнөөс хамгаалж чадах юм бол экспорт тэр махыг гаргах боломж бол байгаа юу? Байлгүй байх. Сонирхол бол бүр сонирхож Монгол махыг бүр сонирхож байгаа хүмүүс бүр аюу их байна тий. Араб улсаас Араб орнуудаас ч эхлүүлээд байж байна. Хажуудлын хоёр одоо хурш улс ч гэсэн сонирхож байна. Бүх сонирхож байгаа. Гол нь бид нар энэ салбарыг нэг л сайн ингэж одоо нэг олон улсын нүдишлээ зүгээд ингээ харахгүй байгаа байхгүй. Тэгэл нөгөө нэг л ингээл явж байгаа мал ер нь зөвдөө л гэж бодоод байгаа байхгүй юу? Бэлчээр мал аж ахуй гэдэг чинь бол яг бид нар өөрсдөө бахархаж байгаа болохоос биш. Энэ бол олон улсын тэр том бэлтгэн нийлүүлэгчийн систем рүү ороход бол хангалттай биш. Тэгэхээр тэрүүнийг өөрөө яаж одоо яг ингээ 100% эколог одоо эко бүтээгдэхүүнүүдийг яаж тодорхойлох юм бэ? Өөрөө энэ сертификат өөртөө үйлдвэрлэе. За миний мах бол одоо юу гэдэг тэр аймгийн тэр одоо ийм шугуунд ингэж би өсгсөн учраас 100% ингэж өөртөө сертификат гаргах юм тийм үү. Ер нь одоо бүх тэр сертификатчлал асуудал чинь бол ялангуяа одоо энэ хөдөө аж ахуй дээр бол одоо аяйгүй хүчтэй нэвтэрж эхэлж байгаа байхгүй. Тэр чинь аяйгүй зөв сертификаттай, зөв системтэй, зөв нийлүүлэлтийн системтэй ингээ явахгүй бол дэлхийн нүвийн тооцоогоор бол одоо нийт гаргаж байгаа хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний 3/1 нь бол зөв хог болоод гарч байна шүү дээ. Тийм учраас бол одоо сүүлийн одоо нэг блокчейн гэдээ гараад байна шүү дээ. Тэр блокчейнийг бол ерөөсөө хөдөө аж ахуй дээр бид нар хамгийн түрүүнд нэвтрүүлэх хэрэгтэй байхгүй. Блокчейн гэхээр нөхдөч нөгөө нэг юу вэ? Биткойн гэж ойлгоод байгаа шүү дээ. Биш шүү. Биткойн бол зөвхөн тэр блокчейн хамгийн энгийн энийг хэлбэрүүдийн нэг нь. Блокчейн дээр яах вэ гэхээр за жишээл одоо хин туул маань одоо ингэж авч за тижээлээ бол би энэ Голландын энэ байгууллагаас авч байна. Бүгд тэр блокчейн технологи дээр бол яаж тэр тижээл авж байгаа Голландын одоо тэр ABC гэдэг компани өөрөө бол сертификат авчихсан. Дараа нь мань хүн очоо за миний одоо юу гэдэг дахиад чи яг энэ байгууллагаас тижээлээ авдаг учраас тэр нь өөрөө баталгаа болчихж байгаа байхгүй. Бие бинийгээ баталж шít. Тэд нар бидрийг тэгж харахгүй байгаа байхгүй. Та нар экого батлаач. Тэгээд батлаад өгөлдөө гэдэг юм. Тэгэхээр бид нэр яг зогсоо. Та нар энэ том supply chain-ийн нэг систем нь мөн үхэхээр бид нар нэгж биш байгаад байгаа байхгүй. Нэгж биш байгаад байна шít. Тэгэхээр яаж эко гэдэг бид нар промот хийх юм. Ер нь амжилт юу юм бэ? Тийм үстэй. Амжилт гэдэг бол чи ерөөсөө аюу тодорхой. Амжилтын томьёо гэдэг бол ерөөсөө нэгдүгürt бол ерөөсөө тооцоологдсон эрсдэл байхгүй. Тэгвэл бид нар амжилтын томьёогоо хизэж PR-аар явахгүй шүү. Ер нь би бол тамирчин хүүхдэд байнга хэлдэг байхгүй. Хурднаас бол зөвхөн инерц гардаг. Хүчнээс бол харин хурд гардаг гэж ийм ерөөсөө яг үнэн байна.
би хүчтэй ээж би аягүй хурд гаргана. Атггүй би хурд гаргаад ингээд бодоход тэрхүү энерги. Тэр бид нар үнэхээр одоо сүүлийн яг нэг үлэхэд 70 жил одоо энэ социализмын л одоо инерцээр байгуулагдсан тэрний системийн инерцээр одоо ягд тэр инерц нь бол хизээ нэгэн цаг ноол гэдэг хурд гаргадаг. Тэрэн дээр л ирчээд байна шүү дээ өнөөдөр. Тэгэхээр хөдөө аж ахуй бол одоо дэлхийд хэдчний хүн байна 7 тэрбум. Бүгд итгэхэд бэлэн, бүгд тийм ээ. Бүгд түлхэхэд бэлэн. Тэгэхээр Монголыг нэгэнтэй л одоо хүмүүс тийм нүүдэлч уус гэж ойлгосон юм чинь бидэс боломж байна уу? Боон байгаа байхгүй тий. Тэгэхээр яг та төр дээр ажиллаж байсан. За яг энэ бизнесүүдийн нийтлэл дээр ажиллаж байгаагийн хувьд бас хамгийн түрүүнд одоо энэ стандарт, энэ чанарыг сайжруулах, энэ ажлуудыг хийх хамгийн наадлын боломж нь юу байгаа вэ? Боломж нь юу гэж харж байна? Яг би зүгээр ингэж боддгийг. Одоо ингээд нэг засаг солигдол одоо эднэрийгээ дэмжин, за тэднэрийгээ дэмжин ингээд яриад байдаг боловч яг ингээд системчлэгдсэн хөтөлбөр гаргаж ирэхгүй байна. Яг үнэхээр мөнгөөр дэмжиж байгаа бол мөнгөөр дэмж. Татвараар дэмжиж байгаа бол татвараар дэмж. Технологи авчрах гэдэг байгаа бол тэрийг татваргаа оруулаад ир. Мэдхгүй яаж хийхээ мэдхгүй байгаа бол зөвлөхийг нь бид нэр авчраа та мөнгөний төлөөд өгье. Ингээд зүгээр монголчууд биш үү тийм маллаж сайн малж чаддгүй хүмүүс шүү дээ. Ер нь бол зүгээр маллаа ингээд сайхан бэлтчихдэг байхгүй. Тэгэл нэг хүүхнүүд нь очиод ягаал тэгэл нэг аруул ягаал тэгээд ирчүүд нь маллаа ядлал ингээд сууж ирсэн. Тэгэхээр энийг бол яг ингээд ажил хийж мэддэг хүмүүсүүдийг нь авчираад заагаад тэгээд тэрийг нь яг улс дэмжиж байгаа юм бол дэмжихгүй болвол нөгөө янз янзын нөгөө би тэр үгийг хэрэглэхгүй гэж бодсон. Гэхдээ садаа болохгүйгээр янз янзын хөтөлбөр гэж одоо ингээд нэг өөр юм ярихгүйгээр зүгээр хүмүүсүүдийн зөв дэмжиж хэвчээ байхгүй. Хамгийн наад зах юм зөв доктортой л энэ хүний ажил. Үйлдвэр компани бас энэ салбартай зах зээл дээр анхных болгоороо ажилтнуудаа сургаал хэлсэн гэсэн шүү дээ. Энэ чиглэлийн одоо мэрэгжлэр бэлтгэж төгсөгдөг сургуулиуд хүртэл байдаггүй. Тэр хүний нөөцөө ер нь яаж бэлтгэж ирсэн бэ? Анхнаас нь одоо өөрсдөө баг ингээд сургалтаа зохион байгуулад эхлэх үү? Гадагшаа сургуульд явуулж ирсэн үү? За хамгийн эхлээд нь дарга захирлуудаас нь эхлэхээр би бол ийм ажилласан. Ер нь бол одоо олон өөр компаниудад олон жил одоо дарга хийчихсэн бас мэдлэгтэй нэлээд сайн туршлагатай хүмүүс орж ирж бас уулзч байдаг. Уулзсан тэгээд ерөнхийдөө бол тэд нар мэдлэг туршлага нь бол айгүй сайн өндөр. Гэхдээ мэдээж хэрэг тодорхой хэмжээгээр бас нэг эго гэж байдаг. Олон жил тийм газар ажиллаад ирэхлээр тэгээ яг тийм эготой би бол ажиллаж болж чаддаг. Гүм надад айгүй хүнд байдаг. Яг бол бид нар маш хурдтай юм хийх хэрэгтэй байдаг. Надад нэмэлтээр одоо тэрнтэй ингэж одоо тэр эгог ингэж одоо бөөцөлж явах надад цаг байдаггүй. Тэгэхээр би бол юу гэж хэлсэн бэхлээр за тэгвэл дараачийн шат руу нөрөё. Бас ажлын туршлагатай. Гэхдээ тийм эго суугаагүй. Тэгээд нэмээд үсгэлэн амжилтанд одоо хүртэл үсгэлэн бас юм хийчмээр бас нэг тийм ээ амьдралаа түнхнүүлчмээр тийм үсгэлэн дараачийн одоо амжилтанд үсгэлэн тийм хийх одоо хүсэлтэй тийм одоо захирлуудыг нэлээд би сонгож ажилласан. Захирлуудын хувьд за ажилчдын хувьд бол би яасан бэ гэхээр хамгийн эхлээд нь манай компани зорилготой манай компани өөрийн нэг зан төлөв байна шүү дээ. Тэрнтэй тохирж ажиллах тийм зан төлөвтэй хүмүүсийг эхлээд нь сонгосон. Ажилсаг, хурдан, шантардаггүй. Эхлээд нь зан төлөвийг би бол эхлээд нь харсан. Яг манай компани өөрөө тийм. Тэгэхээр яг л тийм зан төлөвтэй хүмүүсийг таардаг. Тэгээд тэрийг нь авсны дараа бол яг нөгөө skills буюу яг чадварыг суулгасан. Байнгын сургалтаар ч юм уу одоо ингээд талбай дээр яг одоо шуун ядах хажууд яг практикаар ингээд сургасан. Өнөөдөр хүртэл тэгж явж байгаа. Тэгээ Солонгосын нэлээд том компанитай манайх одоо партнер компани. Тэдний биднээтэй байнгын тусалдаг одоо зөвлөгөө өгдөг. Зөвлөгөөнийг өгөх гэрээтэй. Тэд нар бол байнгын манай ажилчдыг авч очиж сургадаг, хурж ир сургадаг, сар заавал ирдэг. Байнгын сургалт ингээд одоо хүртэл явагдаж байгаа. Тэгэхээр ихэнхдээ яг компаниуд тэгдэглээ гадны ноу хав аягүй чухал гээд гадны компаниудын үнэт бүтээгдэхүүнүүдийг Монголд оруулж ирээд ноу хавын сурдаг тий. Одоо янз бүрийн франчайзингууд, брэндүүд ингээд байна шүү дээ тий. Бид нар юу гэж бодсон бэ гэхээр Монгол брэндээ хий, гадны мэрэгчлэнүүдийг авч харин нөгөө нэг ноу хав юм авчир суулгая. Тэгэж бодож ирнэ ажилласан.
Ер нь ингээд ямар ч ажил хийж байгаа хүн тийм ээ өөрийгөө ингэж нэг цэнгэлснээрээ ажлын үр дүн бас их гардаг юм шиг байгаа. Ялангуяа бас ийм гүйцэтгэх удирдлага компани авч явж толгойлж удирдах байгаа хүн бас өөрийгөө яаж хөгжүүлж, яаж цэнгэлж, алсын хараагаа ямар одоо зорилготойгоор тавих нь одоо компанийн бизнесийн үйл ажиллагаанд бас нөлөөлдөг юм шиг байгаа. Таны хувьд шашин их судалдаг гэсэн, маш их бясалгадаг гэсэн. Ер нь одоо энэ бас өөрийгөө хөгжүүлэх нэг арга уу? Одоо байнга өөрийгөө ер нь алсын хараагаа яаж хөгжүүлж тэлдэг бол яг хоо энэ ажлаас бас гаралтай ахaltaа нөгөө маш их нэг асуудал тулгардаг өдөр тутам 50 60 төрлийн асуудал тий. Тэгээд нөгөө би өөрчмөөс хэлжсэн үйлдвэр дээр ихэд нэгэн зэрэг мянган одоо үйл ажиллагааг зэрэг явагдчихдаг. Аль нэг нь алдах юм бол шууд алдаа гардаг. Тэгэхээр энэ бүгдийг ингэж яг хяналтандаа байлгаж удирдах яг ингэж явна гэдэг бол айгүй стресс учруулдаг надад их өгдөг байсан л да. Тэгээд би ер нь ойлгосон. За яг өнөөдрийн яг энэ туулаар бол энэ компаниг удирдах нь бол буруу юм байна. Өөрөө маш их өстэй санааны айгүй бэлтгэлтэй байх хэрэгтэй байна гэж бодоод ингээд би айгүй өөрлөгөө харсан. Өөр дотгошоогоо айгүй хэрэгсэн. Тэгээд надад дотор ямар чадал байна? Надад дотор юу байна гэдэг би ухаж гаргаж ирэхийг бодсон. Тэгээ ерөнхийдөө би өөрөө юу гэж ойлгосон бэ гэхээр бидний дотор бүх хүч байт юм байна гэдгийг би ойлгосон. Зүгээр бид тэрийгэ нэгдэрт мэдэрч ойлгож тэрийгэ хэрэгтэй үедээ гаргаж ирэх тэр чадварыг бид нэр суух хэрэгтэй байна. Жишээ нь би хэлээ л да одоо ингээд нэг алдаа гарлаа гэж бодъё. Үйлдвэрлэл усан заавал алдаа гарна. Заавал бүтээгдэхүүн дээр асуудал гарна. За хэрв нэгэн асуудал гараад нэг айлын одоо нэг хүүхэд одоо жишээ нь өвдсөн бай гэж бодъё. Тэр үед би дотроо маш их ингэж одоо бүр эмзэгэлдэг, бүр гүнээ эмзэгэлдэг. За тэр үед би яадаг вэ гэхээр би өөрөө ингээд одоо юу гэдэг юм бас хитрхи их одоо шашинлаг сонсогдож магадгүй. Гэхдээ би ингээд дотроо юу гэдэг ингээд мэдээ инялтэй ингээд за айл өгцөв зүгээр болно. Зүгээр байгаасай тий. Тэгээд бид нар үнэхээр сэтгэлээ оруулж сайн санаж хийсэн бол тэр ямар ч муу юм болохгүй гэдэгт би итгэлтэй байна ч гэдэг юм уу тий. Тэгэж одоо бас тодорхой хэмжээгээр өөртөө ч бас зориг өгч нөгөө талаараа болохоор бас өөртөө байгаа тэр хүчийг гаргаж ирж байгаа байхгүй. Надад ч гэсэн тийм ээ яг өөрт гэсэн тийм хүч байгаа гэдэгт би итгэдэг. Ер нь альва юм биднес дотор байдаг. Биднэрт байж байгаа болохоор бид нар энэ дэлхий дээр тэнцвэртэй амьдарч байгаа байхгүй юу. Тийм бүхий энерги бидний бүхий хүч биднес дотор байдаг. Гол нь бидний дотроос тэрийг мэдэрч хэрэгтэй үед нь гаргаж ирэх. Тэгжээж л одоо нөгөө байгаль дэлхийтэйгээ ойр энэ санаа гэхдээ биднээс юусэн хол биш монголчууд биднээс яад бол бид нар өөрсдөө байгаль дэлхийтэйгээ нэг болж амьдрах тэр ухаан манай Монголд байдаг. Тэгэл ярьдаг те дарандаа сүгээ өргий нар сарандаа шиний 15-ны сар нарандаа өглөө мандж байгаа нар гих мэтлэнгээ бид нар ядраад ирэх юм бол байгальдаа гараад хөвтчихнэ те байгаль дээрээс ахлахад бид нар хүч ордог. Монголчууд их өөр л дээ. Тэгээ тэр хүчтийг би бол тэр хүчтийг одоо юу гэдэг байгалийн тэр хүчийг би 100% одоо ашиглахыг бас боддог. Түрүү харин таны офисын өрөөнд ч тэр яг ийм бурхнаа тагцсан байсан. Сая энэ үйлдвэрийнх нь бас энэ даргын өрөөнд ч гэсэндээ шашны холбогдолтой, ер нь шашин шүтлэгтэй одоо манайхан нөгөө бурхан сэхүүсээ тагтдаг штэ. Тийм болон бас их харагдчихсан. Ер нь тэгэхээр их шашин шүтлэгтэй тэгээд ер нь шашин сонирхож судалдаг юм байна тийм ээ. Тий, яг зөв. Тэгэхээр ерөөсөө л манай Монголын өөрийн одоо шашны ухаан бол Италийн будын шашны ухаан бол маш агуу. Тэгээд ямар ч өнцгөөс нь сонирхож болно. Зүгээр одоо өөрөө шашин шүтлэгтэй учраас сонирхож болно. Эсвэл өөр шашинд нь тэгтээ зүгээр философийн юу н ойлгох чи амьдралын бас нэг зарчим болгох чи гэдэг юм уу те. Тэгж сонирхож бас судалж болно. Аль аль талаас нь судлаад үзэхэд бол одоо маш их хүнийг бол одоо маш их зүв болгодог. Тэгээд бид нар өөрсдөө энэ бүтээгдэхүүнийг хүний одоо манай бүтээгдэхүүнийг хүн хэрэглээд тэгээд өөрөө тэр хүний амнаас амьдрал түүнээс хамаарч байгаа сайн явах нь хамаарч учраас яхахгүй бид нар маш зөв бодож зөв сэтлэр хийсэн бүтээгдэхүүнүүдийг хөрвүүл тэр хүн зөв очно. Үнэ нөгөө альва ажлыг хийхэд сэтэл нь дотроо бодож байгаа сэтэл нь чухал байдаг гэж айгүй чухал. Тийм ялангуяа тийм одоо энэ шашин дээр байсан зүйл жиргүүч гэсэн сэтэл айгүй чухал. Юунаас болж юу бодож чинь бүтээгдэхүүнийг хийсэн. Чи сайн бодож сайн хийж гэнэ. Тэр ийм учраас би одоо энэ олон ажилчдаа ч гэсэн яг хэлдэг. Зөв юм бодож шүү. Зөв юм бодох хэрэгтэй. Зөв хайр нааш ууга барихтаа хүртэл хайрлж байр. Наад бүтээгдэхүүнээ тавихтаа хүртэл битгий шийд. Бүх юм амьд, бүх юм мэдэрнэ, бүх юм хоорондоо холбоотой. Бизнесээ удирдах авч явж байгаа хүний одоо удирдагчийн захирлынх нь алсын хараа тухайн бизнесийн бас алсын хараатай уялддаг юм шиг байгаа. Тухайн хувь хүний зан чанар алсын хараа нь ер нь яг бизнест нь шууд нөлөөлдөг юм шиг байгаа. Тэгэхээр та бүхэн яг нөгөө өөртөөхөө алсын хараа гэх юм уу том зургаар харах чадвараа яаж хөгжүүлдэг вэ? Одоо буруу юм хийхгүйсэн л гэж боддоо ш. Алсын хараа зөв юм хийчихээ, гоё юм хийчихээ. Ядаж дараа нь одоо миний үр хүүхдэд аваараа бахарах
бас нэг зөв амьдралын хэв маяг хийчих. Эн чинь бас нэг төрлийн алсын хараа байлгүй тийм. Тухайн тэр хүүний өөрхөн зан характер, өссөн орчин амьдралыг харах өнцгөөс л алсын хараа илүү тодорхойлох. Миний бодлоор. Чи одоо яг одоо өнөөдөр одоо 40 хүрлээ те. За одоо 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 30 жилийн дараа юу хийсэн баймаар байгаа юм бэ гэдгээ би байнга асуудаг л та. Байгууллага дээр бол тэр бол шал ондоо болно. Яг нь ер нь алсын харааг бол ер нь би бас судалж ирсэн л да. Тэгэхээр бол ерөнхийдөө яг ингээд ер нь бол одоо шилдэг алсын хараа яаж бий болд юм бэ гэхээр байгууллагын ажилчдтай суужгаад за яг энэ байгууллагыг та яг ямар болгомоор байна? Чи энд ямар хувь нэмрээ оруулна гэж бодож байна гэдгийг ингэж бүгднийг сонсож жагаад тэгээ бүгдээрээ нэг юм нэгдсэн ойлголтод хүрээд за яг байгууллага тэдэн жилийн дотор тийм болгоё гэдэг ийм ойлголтыг бол би алсын хараа болов гэж бод. Яг бас нэг ингэж ярьдаг штэ. Арсангаар өдөр дуссан хоньнуудаас би айдаг тий. Тэгээд нөгөө хоньор өдөр дуссан арслангуудаас би айдаггүй гэн Александрийн хэлсэн үг бас байдаг штэ тий. Тэгэхээр тэр утгаараа ч юм яхаа асууж ах шиг байна л да тий. Ер нь бол өдөрдөгч хүний алсын хараа бол компани алсын харааг бол хэр одоо холбоотой байдаг вэ, хэд тодорхойлдог вэ гэж асууж ах шиг байна тий. Тэгэхээр ийм байдаг. Ерөнхийдөө бол яг энэтэй холбоотой гэж үзэх юм бол зүгээр яг надаас одоо их хамаардаг зүйлгүй. Би одоо чинь одоо шашин одоо тийм төрлийн юм их судалдаг тий. Тэгээ ер нь бол би бас өмнө хэлжсэн тий. Нөгөө үгээ авааг би бол аягүй чухал гэж үздэг. Тэгээ хүн энэ дэлхийгээс энэ амьдралаас тодорхой хэмжээнд авсан бол бас өгөх ёстой. Тийм. Тэгээд ийм ч учраас би яг энэ бизнесийг би бас одоо өгөх юм даа гэж бодож одоо байгуулсан л да. Тэгээд мэдээч хэрэг энийг ихлээр зарим нь үйлдвэр гэж харж байгаа, зарим нь энийг одоо үндэсний үйлдвэр бүтээгдэхүүн экспортлогч байгаа юу ч гэж харж иж болно. Миний хувьд яг хувь хүний хувьд бол энэ бол зүгээр одоо нийгэмдээ устдаа одоо эрүүл бүтээгдэхүүн хүнс үгүй л гэсэн ийм л одоо бодолтой. Тэгээ энэ бүгдийг бас ажилчдаа суулгах ёстой бид нар. Суулгахтаа ч гэсэн би бас яг л энэ зарчмаар хэлдэг. Үгүй аваа бид нар өнөөдөр эрүүл байна, саруул байна, бид нар өнөөдөр ээж аав бидэнтэй байна. Зарим нэгэн сайхан сургууль төгсөлөө бид нар авсан амьдралаас тэгэхээр өгөх гэдэг бас чухал шүү гэдгээр л яг энэ асуултанд холбогдолтой бол энэ л бодол орж ирж байна. Магадгүй бас таны гадаадд сурч төгссөн, тэндээ бас сургуулаа төгснөхийн дараа ажиллаж исэн нь бас өнөөдрийн хүртэлх хугацаанд яаж нөлөөлж байгаа вэ? Надад бол яг юу нөлөөлсөн гэж би өөрөө боддгийн. Тэгээ би хүүхдүүдээ ч тгий гэж өөрөө бас боддог. Тэр нь юу вэ гэхээр намайг 14-өөдөө би сургуулаа төгсөөд манай аав тэнд Унгарт элчин ажиллахаар болоод манай аав чинь дипломат хүн. Нэг 20 жил бас дипломатын ажил хийсэн. Тэгээ бид нэр гэр бүлээрээ явах болоод бас ажил хийх шаардлага гарсан. Тэгээд би шуудангаас одоо шуудангийн захиа ялгачаас эхлээд эмийн үйлдвэр тэгээл одоо пиццаны үйлдвэр, хүлдээсэн пиццаны үйлдвэр гэл ерөөсө бүхий л ажлыг би 14 наснаас ер нь 100 болгон эсвэл хичээлийнхэн дундуур хагас бүтэнсээр ингэ хийдэг байсан. Тэгээд яг 14 төгсөө эхлээд үү? Тийм. Тэгээд ээж аав нь хийгээд шахсан болов уу? Ер нь л өөрөө яг тэр хүмүүжил байгаа байхгүй. Хүн ингээд ерөөсө хийж ах хэвээр. Тэгээд ичих зовох юм юу ч байхгүй. Тэгэл би хавсансаа тэр өглөө өөрөөр дөрөв мөрөт бас үргээл тэгэл богоон суугаал явдаг гэсэн. Нэг тэрийг бол ерөөсөө тийм одоо юу гэдгийг ингээд одоо ядаргаатай гэж боддог ч юм уу те эсвэл одоо ингээд тийм ерөөсөө байгаагүй. Тэг ёстой л гэж бодож хийжсэн. Энэ хөдөлмөр энэ ажил намайг янз бүрийн дарга нартай уулзуулж ирсэн тэр үед. Зарим нь айгу хатуу, зарим нь шаардлага тавина, зарим нь одоо хүн дайштай, зарим нь бол их шахан тийм ингээл бүх хүмүүст би өөрөө тохирж ажиллах шаардлага гарсан байгаасаа. Тийм ч болохоор ер нь бол нэг тийм энэ бол миний одоо work ethic гэдэг чинь хүний нэг ажил хийх одоо этик тийм одоо тэрэнд бол айгүй их нөлөөсөн. Ер нь багасаа ажил хийгээ сурчих юм бол за ажлын амтыг мэдрэх, цагийн менежменттэй болох, зохион байгуулалтанд орох ч гэдэг юм уу, хүний дор ажиллаж үзэх, ажилтан байж үзэх, удирдлага байж үзэх ч гэдэг юм уу, баг дотор хинтээ ямар хүмүүстэй яаж харьцав гэдэг бүх юмыг багасаа бэлтгэгдэж ажлын одоо хөтөлбөрийн зах зээл дээр ер нь бэлтгэгдэж гэсэн үг шүү дээ тийм ээ. Ажлын үр шим гэж байдаг. Ер нь альва зүйлд. Тэгээд тэр үр шим гэдэг нь бас гол нь тэр хүнийг бий болгодог. Тийм учраас ажлыг бол айгүй чухал үздэг. Тэгээ одоо би бас хүүхдүүдэд ялдаг байхгүй. За хүүхдүүд жоохон том болох юм бол ээжийнхээ үйлдвэр дээр очиж ажиллана, шувуучин болно. Одоо 100 юу ч хиймээргүй л дэлгүүрт очиод зөөгч хий гэл, тэрсэн зөөгч хий гэл.
Яг миний зарим нэгэн одоо өгч чадахгүй зүйлийг ажил өгнө байх гэж би бас бодож байгаа. Тэгээ ер нь бол ирээдүйн ямар болох нь айгүй ойлгомжгүй байгаа шүү дээ. Ер нь бол тийм одоо яаж өөрчлөж өнөөдөр тийм бидний ажлыг робот хийдэг болно гэж тодорхой хэмжээний ажлыг. За тэгэл одоо эрүүл мэндийн салбар маш их том хөгжлийн өмнө зогсож байна. Таны хувьд ч Унгарт сургууль төгссөн. За тэгээд Унгарын худалдаа аж үйлдвэрийн танхимын бас дараагаар ажиллаж ирсэн тодорхой хугацаанд. Тэгээд тэр мэдээллийг бас анх сонсоод Монгол хүн тэгээд эмэгтэй залуу хүн Унгар улсын бас худалдаа аж үйлдвэрийн танхимын дараагаар ажиллах тэр боломжийг яаж олж авч ирсэн бол яаж тэр дараагаар сонгогдчихсэн бол гэд бас их сонь санагдчихсэн. Тэр боломжийг ер нь юун дээрээс бий болж ирсэн бол яаж өөрийгөө хүлээн зөвшөөрүүлж даргын байр суурин дээр очиж ирсэн бэ? Яг нэлийн бас жоохон хөвгтэйсэн. Тэгээд сургуулаа төгсчөөд тэгээд тэр албан байгууллагт би шууд зүгээр ажилтнаар орсон юм. Тэгээ ажилтнаар ороод байжсэн чинь яг Голланд Унгарын худалдааны танхим гэж юу гэсэн үг вэ гэхээр ерөөсө Голландд Унгарт бүхий л одоо Голланд компаниудын одоо бизнесийг нь л одоо юу гэдгийг шаардлагатай бол төлөөлж за тэр бизнесийн группуудад шаардлагатай одоо бизнесийг холбож өгөх шаардлага бол холбож өгнө. Дунд нь ивент зохион байгуулна гэх мэт л одоо юм. Тэгээ тэр үед чинь мэдээж нөө ING банк янз бүрийн нөгөө Голландын нөгөө том Philips Center ч бүгд л Унгарт байдаг байсан. Тэгээ яг би ихлээр ажилтнаар орчихсон. Тэгээ сүүлдээ нөгөө яг нөгөө ингээл хичээгээл ажиллаа сайн хийгээхлээр нөгөө захирлын туслах болгоод тэгээ яг тэр захирлын туслах болчоод нэг 2 сар болж байсан чи манай захирал бас ажилласаа одоо гарах болчиход тэгээ хэнийг тавих уу гэдэг чи за тэгвэл туслахыг хийжсэн бүхий ажлыг мэдх юм чинь захирал нь болгочихъя гэд тэгэл одоо юу гэдгийг азч гэх юм уу одоо юу гэх юм те тэгтээ бас одоо миний бас өөрийн бас юм бас нөлөөсөн байх л да тэгэл би захирал болж байсан аюу залуудаа байсан л да. Хэдэн настай байлаа? 20. Тэгш би нэг 22 дэх сургууль төгснөл 23, тэгээ 24 дэд бол захирал болж ирсэн тий. Тэгэл нөгөө яг л нөгөө шууд л нөгөө халуун тоогоор л унтсан. Тэгэл ерөөсөө ийм ч юм, тийм ч юм гэл бүгдийг сурах шаардлага гарсан. Ингээл үйлдвэр барийн Голландд Унгарт үйлдвэр барих гэж байна. Үйлдвэрийн одоо тэр барих одоо бүх тэр төлөвлөлтийн процессыг нь оролцооч гээл ингээл тэгэл ерөөсөө бүх шин салбаруудыг өөртөө нээжсэн. Тийм. Тэнд ер нь ажиллаж явах хугацаанд хэдийн хугацаанд ажиллалаа? За байж байгаа 4 жил ажилласан юм уу? 4-5 жил ажилласан. Залууч байсан. Тэгээд бас ийм тодорхой хугацаанд ажиллаж байхад ер нь хамгийн их санаанд байгаа юм сурч исэн гэдэг юм уу? Өөрийгөө бас хүлээн зөвшөөрүүлж исэн. Яг хариуцаж ажиллаж исэн төсөл ажил нь юу бол? Яаж ажиллаад ард нь гарч исэн бол? Тэнд за нэг том зөндөл олсон. Нэг 50-аад том компаниудын Голландаас одоо юунууд ирж ингээд ер нь компаниуд ингээд яг сонирхож байгаа төслүүдийн хандлаар бидэрт мэдээлэл явуулдаг гэсэн. За бид нар Унгарт яг ийм төслүүд ингээд хэрэгжүүлмээр байна. Энэ төсөл биднэртэй хамтран ажиллах компаниудыг ингээд очиж уулзаад сонгоод ерөнхийдөө нэг одоо negotiation буюу одоо тэрийг нэг тодорхой хэмжээний 20-30% хүртэл хүргээх гээд. Тэгээд нэг 50 компанитай би нэг 10 хүнтэй ингээд нэг хүн 5 компани аваад ингээд бид нар ажиллаж байсан. Би өөрөө удирдах байсан. Тэгээд бүх компани болгон дээр нэг ойролцоогоор нэг 100-аад нүгэр юм репорт бэлддэг. Зах зээлийн судлаад тэгээд тэднэртэй ярилцсан юм. Тэгээд бид нар нэг сарын хугацаанд тавилыг нь хийжсэн. Тэгээд нөгөө том компаниуд дарга нар нь ирээл тэгээд л бүр гайхчлээсэн л да тэр үед ингээл яаж юм 10 хүнтэй энэ олон төрлийн зах зээл чинь нөгөө хөнгнөөс одоо хүнд үйлдвэрийн бүхий л зах зээлийн юмуд байж байгаа. Тоног төхөөрөмж хийх, хөдөө аж ахуйн тоног төхөөрөмж үйлдвэрлэх гэдгээс эхлээл зөвхөн хүнсний үйлдвэрүүд ч гэсэн ингээд бүгд орж ирсэн. Тэгээд яг одоо хийжсэн тэгээд надад бол нэг тийм том санагдаагүй өдөр шөнжөнгөл ажиллаж байсан. Тэгээд яг хөө тэл магтаал хүртчихсэн. Тэгээд туршлага шоромжил оруулж ирсэн тийм ээ. Хамгийн чухал нь тэр. Манай нэвтрүүлэг JET англи хэлний сургалтын төвтэй хамтраад англи хэлний боловсролыг дэмжих аян гэж зохион байгуулж байгаа. Тэгэхээр орсон зочдоос англи хэл сурсан түүх, за бүр хамгийн анх яаж сурч ирсэн, англи хэлний ажил бизнест бас яаж хэрэг болж байгаа, одоо яаж илүү ингээ хөгжүүлээд явж байгаа талаар үзэгчдтэй бас үлгэр санаа жишээ болгох үүднээс асуудгийг. Та мэдээж багасаа Унгарт сургууль сурч ирсэн. Гэхдээ англи хэлийг бас яаж ажил бизнестэй хэрэгжилж байгаа, яаж давуу тал болж байгаа, анх яаж сурч ирсэн бэ? За англи хэл бол маш чухал. Тий. Залуучууд бол бүгд сурах хэрэгтэй. Англи хэл бол нэн шаардлагатай. Надад миний англи хэлний мэдлэг маш их тус болж байгаа. Өөрөлд би их сургуульд сурсан. Тэгээд би дараа нь бас англид сурч ирсэн. Тэгээд ерөнхийдөө байнгын англи ном уншдаг. Тэгэхээр надад бол англи хэл маш их туссан. Өнөөдөр би санхүүгийнхаа одоо маш нарийн эдийн засгийн тооцоонуудыг би өөрөө хийдэг.
Хинэрч хэлэгдэггүй. Би өөрөө л хийдэг. Компанийнхаа нарийн тооцоолууд ганц надад л байдаг. Тэгээд энэ бүгдийг яаж хийж сурсан юм бэ гэдээ би өөртөө бас хаяа баярлдаг. Англи хэлтэй болоод би ингээд өөрөө хичээжсэн болохоор би ингээд өнөөдөр тийм ээ яг өөрийнхөө нууц гэж бодсон, өөрийнхөө чухал гэж бодсон мэдээллүүдийг би яг өөртөө байлгаад өөрөө хийж боловсруулах чадвартай байгаадаа баярлж байгаа. Тэгэхээр яа харахгүй нууц гэдэг зүйл айгүй чухал. Бизнест бол тийм ялангуяа. Тийм. Тэгэхээр тэр талаасаа ч гэсэн яг би зөв нэгэн практик тал руу ярьж шүү дээ. Тэгэхээр тэрийг зөвхөн би бас хүн ойлгоход илүү дөхөн бах залуучуудад байж ойлгож байна. Тэгэхээр хүн өөрөө юм аяг сурчна гэдэг чинь хүнээс одоо хамааралгүй байна гэдэг бол хамгийн том одоо бас өөртөө өгөгдөж байгаа давуу тал тийм. Цаг хугацаа гэхдээ бас юу авчрах юм байгаа юм тийм. Та бүхэн яг өөрөө өөрсдийнхөө бизнесийг дараагийн шатнд гаргахад ямар боломж байна? Яг ямар бэрхшээл тулгарч байгаа вэ? Дутаж байна шүү. Ер нь юу шаардлагатай байвал цаашд улам их үйлдвэрлэл явуулна, цаашд улам их одоо цааш бид бас гоё ерөөлтэй юм яллаа шүү дээ. Цаашаа экспортлох болвол гэж тийм. За хэрвээ ийм байх юм бол номер 1 бидэрт бол одоо Монгол одоо ажлын хүч. За тэгэхээр Монгол ажилчдын бүтээмжийг сайжруулах. Тэгээ би бас нарийн бодож байгаа. За ер нь манайх ч их онцлог улс байна. Яг манай ажилчдын бүтээмжийг одоо яаж одоо нэмж юу нөлөөлөд байна гэдээ үзэж байгаа хгүй. Тэгэхээр ажилтны бүтээмжид аюу олон зүйл нөлөөлж байна. За нэгдүгээрт одоо аюу энгийн зүйлс хурдан ядарч байна. Бас тийм ээ харьцангуй одоо бус орнуудыг хээг бодвол одоо юу гэдгийг одоо гэр орны асуудал их байна. За тэгээд одоо бас одоо утаа юу энэ төр гэж ихлүүлээд одоо эрүүл мэндийн асуудлууд байна. Гэт яг Монгол хүний одоо бүтээмж нөлөөлөх бас маш олон зүйлс байна. Нөгөө боловсрал, нөгөө нэг мэдлэг олгох одоо янз бүрийн арга замууд юу гэдгийг энэ бүх зүйл одоо бүтээмжинд одоо Монгол ажилчны бүтээмжинд их нөлөөлж байгаа. За тэгээ хэрэг бид нар Монгол хүнийхээ бүтээмжийг нэмэгдүүлж чадах юм бол ганц манай бизнес биш, бусад маш олон салбар эндээс бол үр өгөөж авна. Тэрнээс гадна бид нар гадагшаа экспортлоход ч юм уу эсвэл янз бүрийн аялва үйл ажиллагаа явуулахад гадны компаниг худалдаж авах ч гэдэг юм ямар ч үйл ажиллагаа явуулахад бид нар нээлттэй л гэсэн. Одоо боломж нэгдэж байна. Одоо бусдыг бодвол харьцангуй өрсөлдөх чадвар маань тийм нэмэгдэж байна л гэж. Нэг ажилтан дээр одоо ноогдох гэх юм уу тавигдах тэр шаардлага яаж өөрчлөгдөж байна гэсэн үг үү? Яг энэ бизнесийн өөрчлөлт. Ер нь бол эхний жилүүддээ бид нар бол ойролцоогоор за нэг бүтээмж ийм байна гэд одоо тухайн шугам дээр зогсож байгаа нэг ажилтны за бүтээмж нь одоо ийм байна гэхэд бид нар жил болгон тэрийг сайжруулах тэр мэдээж хэрэг ажиллаж байгаа. За тэгээд одоо юу гэдгийг одоо тэдэн шувуу одоо усалдаг, тэдэн шувуу хардаг гэсэн бол одоо дараачийн одоо жилдээ тэдийг гэдэг ингээд бид нар бол датагаа цуглуулдаг учраас биднэрт бол яг тэрийг анхаарал явахад нэмэгдэж байгаа. Гэхдээ би нөгөө яг олон улсын стандартаа ингээ харьцуулаад за танаа үйлдвэр яаж яаг ингээ үзэхлээр манайх доор үлдээд байгаа байхгүй юу? Тий. Тэгээ яагаад ингээд асуухлаар гадных болчих юм мэдгүй чийл мэдэн ш тэрийг гэж байгаа байхгүй. За тэгээ би мэдэн ш гэдэг ингээ бодох дээр надад бол хийж байхгүй. За тасалдаад ажил тасалдаад их байна. За яагаад гэхээр гэр оронд нь асуудал байна. Ийм тийм бодлоо. Эсвэл өвдөж хавлаа. Эсвэл daарлаа. Манай бас цаг уур бас их нөлөөлж байна. Өглөө босоод зуны устаа гараад явдаг, ороо даардаг ч юм уу. Ингээд яг үндэ бодвол бас их тиймэрхүү одоо хувийн маягийн ч юм уу ямар ч их юм. Гэхдээ тэр чинь эдийн засгт нөлөөлж байгаа байхгүй. Хувийн гэлтгүүл нөлөөлж байгаа. Тэгэхээр энэ бүтээмжийг хэрэг бид нар сайжруулж чадах юм бол бидний өрсөлдөх чадвар аюул сайжрах юм байна гэж би бас бодож байгаа. Сая бид нар нөгөө хүүхдүүдийн юу шалгаруулалт 6 сарын ингээд зохион бичлэг миний дуртай спорт тамирчин гэдэг те. Тэгээ манай маркетингийнх нь хэлж байна л да. 2 3 дугаар ангийн хүүхд хүртэл бол айгүй гоё бичиж байна гинэ. Яг өөрийнхөө эмоцоор би ингэж тэгсэн юм гэнэ. Тэгэл 4-өөс дээшээ нөгөө нэг хүүхдүүдийн бүх зохион бичлэг нь яг ингээ хууцсан биш. Тэдгээр ингэ сурагч тэр тийм нэртэй энэ хүн ингэсэн тэгсэн бүр яа тэгэхээр бид нар юу гэж нэг л юугаар тэгэхээр бид нар чи яг л энэ чинь харагдаад байна шүү дээ. Хэрвээ бид нар анханаас л яг тэр төлөвшиг гэдэг процесс дээр нь бүр багаас нь нөлөөлөд явах юм бол өнөөдөр тэр ажлаа таслах яах гэдэг асуудал бол гарахгүй байхгүй. Бид нар өөрөөсөө өөрчлөх хэрэгтэй хамгийн түрүү. Бид нар дандаа л үр дагавартаа тэмцэн дээ шүү дээ. Үр дагавартаа бид нар тэмцээл тэр ихэн тэнцээ болон гарцсан суугаад байна шүү дээ. Тэр ихтер нь очил дээ бид үлээ тийм. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч JET англи хэлний сургууль. За өглөө би 8 цагт босдог, ороо 12 гэдэг юм. Өмнөх өдөр нь төлөвлөдөг. Шаардлагатай бол бүр бичиж авдаг. Гэтэ ер нь бол ихэвчлэн бичдэг. Нэгэн зэрэг олон юм амжуулна та. Олон зүйлийг нэгэн зэрэг амжуулна. Зөв төлөвлөчөөд тэгээд тэднийгээ зэрэг амжуулаад явна. Одоо Шамбала гэдэг ном уншиж байгаа. Шамблын одоо Warriors нэг англи ном уншиж байгаа л да. Тийм. Шамблын одоо юу гэсэн үг вэ? Тэмцэгчд ч гэдэг юм уу тийм нэртэй ном уншиж байгаа.
Солонгосны сургалтанд суусан. Яг энэ борлуулалтын ресторан одоо франчайзинг талаар сургалтанд сууж байсан. Амралтын өдрүүдээ хүүхдүүдтэй гэр бүлдээ тэгээд өөртөө зориулдаг. Би бас 4 хүүхэдтэй болохоор тэд нар маань одоо бас зарим нь одоо бас юм ойлгодог насан дээр ирчээд байгаа болохоор асуух юм зүйл айгүй ихтэй. Тэгэхээр бас тэд бүгдийг нь бас тайлбарж өгөн ярилцсан. Ер нь олон одоо хэдэн жилийн дараа хүнсний одоо энэ салбарыг нэлээд одоо өөрчилнө гэж боддог. Одоо EQ гэж яддаг шүү дээ. Emotional intelligence буюу одоо яг хүн тал дээр өөрсдөө хөгжүүлэх, мэдрэх тэр тал дээр би бол нэлээд анхаарч байгаа. Тэр бол миний одоо өөртөө хийж байгаа бас айгүй том хөрөнгө оруулалт гэж бодож байгаа. Ер нь бол яг ажил хийх одоо яг өөр хэлсэн те нэг богино хугацаанд олон ажил амжуулах те энэ чадрын хувьд бол би одоо харьцангуй бас өөрийгөө хөгжсөн одоо сайн гэж боддог. Гэхдээ яг энэтэй дагаад явдаг нь стресс гэж юм байдаг те. Тэгэхээр стрессийг би бол максимальны одоо чадах хэмжээгээр айгүй бууруул сурна гэж бодож байгаа. Хөгжил юунаас эхлэх вэ? Алсын хараа, хүсэл тэмүүллээс эхэлнэ. Хамтрагчид, үйлчлүүлэгч, харилцагчид тэдний сэтгэж, бодож, төлөвлөж бас юу бүтээх вэ? Энэ бүхэн хөгжилд хамгийн чухал. Ази Европыг холбох гүр хамгийн сонирхолтой шин зах зээл Монгол улс. Шинэ хэлцэл, харилцагчдын амжилт. Хөгжлийг тодорхойлж, бизнесийг дэмжих. Амжилтанд хөтлөх худалдаа хөгжлийн банк. Хөгжил дэвшилд хамтдаа. Хэл бол харилцаа юм. Дэлхий даяарчлагдсан хэрээр бид бүхэн дэлхийн нийтэд холбогдох, дэлхийн тавцанд гарах боломж хүн болгонд нээлттэй байгаа. Харин та англи хэл бол дэлхийн нийтэд холбогдох бидний гарц гэдэгтээ санал нэгнэ гэж хэлж байна. Англи хэлний боловсролыг дэмжих хаян JET School of English. Таны яг өөрийнх нь хувь хүний ойрын 3-5 жилийн зорилго ер нь одоо яг энэ оргио дээрээ төвлөрч ажиллах уу цаашдаа бас ямар бизнест өөрийгөө сорьё гэж үзэж байгаа вэ? Ойрын зорилго нь юу вэ? Яг ямар бизнес гэдгээ бол одоохондоо бас хэлж мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч байсан оргио маань болоод одоо ингээд яг гинжин хэлхээ одоо юу гэдэг одоо хэвтэй байдлаар бол маш их өргөжж байгаа. Би бас олон одоо дахианы махан хоол бас одоо хүмүүст одоо амсуулж идүүлж бас өдөр тутмын хэрэглээ болоосаа гэж хүсэж байна. Яагаад бол энэ бүтээгдэхүүн маш их одоо эрүүл тэг хөнгөн тийм ээ тэг маш их уургаар баялаг, маш их коллагенаар баялаг, маш их сайн одоо бүтээгдэхүүн учраас би олон хүн хэрэглээсэй гэж бодож байна. Тэр тал руугаа мэдээ одоо бол өргөжнө. Цаашд би бас яг өөр хэлсэн би нэг ажилдаа энэ үйлдвэртээ нэг 20% зарцуулаад цааш 80% би бол бас одоо өөр нийгмийн талын ажил хийх маш их одоо сонир хүсэлтэй байгаа. Өөрийнхөө ирээдүг бол одоо одоохондоо бол тэгж л харж байна. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань сонирхолтой залуучуудад за ялангуяа ганааны бизнес эрхлэгчдэд ч юм уу үйлдвэрлэлийн бизнес эрхлэгч байгаа залуучуудад маань бас сургамжтай өгөөжтэй яриа бас өгсөн танд баярлалаа. Таны болон за Оргио компани цаашдын үйл ажиллагаанд амжилт хүсье. Маш их баярлалаа. Сүүлийн үед бизнес дараагийн шатнд гарах ямар боломж байна гэхээр дандаа ер нь яг суур их үүсвэр нь хүний нөөцтэй холбоотой болоод байгаа байхгүй тий. Хүний нөөцөө зөв зохион байгуулах яг компани төвшөнд бол яг ажилтны төвшөнд бол илүү чадах гэсэн юм асуудал байгаад байгаа. Тэгэхээр би та бүхэндээ энэ EDC Mongolia компаниас одоо орчуулан гаргаж байгаа Google-ийн хүний нөөцийн бодлого дээр тулгуурлан бичигдсэн ажлын дүрм номыг та бүхэндээ бэлэг болгох гэж байна. Тэгэхээр уншаад бас зөв менежмент хийх баха гэж бодож байна. Хүний нөөц дээрээ. За тэгээд сонирхолтой яриа хөрнөөс та бүхэндээ баярлалаа. Манай залуучуудад бас их өгөөжтэй, сургамжтай санаа авах үзээрээ болсон байх гэж найдаж байна. Тэгээд селфи хийгээд өндөрлөе.